Hi. За, Эквадор өнөөдөр амарж байгаа. Тэгээд өөрөөсөө аялал хийж байгаа. Тэгээд уус хамт амарж байгаа учраас амралтаа бас гоё өнгөрөөе гэж бодоод хоолоо хийсэн. Саладнууд хийсэн. Тэгээд хөөр хөөрхөн юмнууд хийсэн байгаа. Тэгээд тэрийг харуулъя. За, аяллын хоолоо хийж байна. Бид хоёр сониноос өндгөө ус буслагчандаа чанчдаг байгаа шүү. Өмнөх влогийг үзсэн хүмүүс бол мэдэж л байгаа юм. гэж чанчдаг байгаа. Амар. Тийм, амар байд юм. Би Япон юм тэрийг ухаалаг. Ус нь буслаж шүү салчаад идэв. Тэгээ хүчээр одоо ингээ очиод дараад идэх байхгүй амар муухай тий. Уучлаарай. Угаасаа ганц газан дээр юу олон юм зэрэг хийх боломжгүй тий. Байгаагаараа. За, бид хоёр юмнуудаа бэлдсэн, зарим хөргөгч рүүгээ бэлдээд хийсэн. Одоо юмаа цөмгөлж юм, тэгээд өөрөөсөө аялалд гарна гэсэн чинь аягүй гоё санагдав. Өглөө ч аягүй гоё сэрсэн. За, өнөөдөр аялалтай шүү дээ. Дасгал масгалаа эрт хийж нэгэ. Тэгэхээр юмнуудаа бэлтжээд тэгээд яг юу юу хамч харуул сонирхож магадгүй тий. За, ямар ч тач бид хоёр хоолнуудаа би цөм рүүгээ доороо суух даавуу, тэгээд аяга сэрээ, тэгээд уух юмнуудаа ямар тач эндээс зөрчнөөс аваад цөмдөө чи. Бид хоёр гарахад бэлэн болсон байна. Энэ дотор их юм биш үү? Явчих. Хамт явчаа. Явчаад ирийн цаашаа хамт явцгаая. За, наашаар. Бид хоёр явлаа. Экогийн зүгийг харуулдаг. Хажуудаа зонт монттой байж байгаа. Энийх нэг ийм болсон. Яа. Тэр гоё явлаа. Тэгээ жаахан пүчэн байна. Халууцаад байна алгасан чинь. Хөлдрөөд байна. Бас л их сайхан цаг агаартай болсон шүү те. Бороо орж магадгүй тойлоо шүртэй гарч ирсэн. Юуны магад бэлтгэлтэй байхгүй л. Үгүй. За. Эхлээ алхаж байна да. Сайн дасгал болж байгаа шиг байна өө. Жаахан л халууцаад байна. Йой. Амралт авч байгаа юм уу? Авч ийн, пауз авч. Пауз авч байна манай. Плей. Нэг бичээд. Ашгүй мод руу ороод ирсэн сэрүүхэн болчих тий. Зүгээрээ турна. За, манай энд хөрс нуралт болдог гэсэн, тэгээд нөдлөн гэлэн хоёр хүн нас барсан гэж. Энэ юу гоё. Өө, ямар гоё арт. Болдог гэсэн. Тэгээд их бороо орвол бас жоохон аюултай газар байгаа. Бид хоёр явах газраа жоохон тооцооллоо. Хаашаа явбал зүгээр вэ гэд. Тэгээ ямар ч ийш нэг бодох. За, ийм газраар явж байна. За, бид хоёр жоохон амарч байна. Тэгэхгүй бол бас л чанга байна. Түр зүрийн амралт авсан. Жоохон сууя. Цүнх үрж ингэж аялж маялаг зөндөө удчихжээ. Сүүлд хэзээ ч авсан. Энэ шумуулнууд нь хараа, шумуул ч юм мэдэхгүй нэг юм хар өнгөтэй зэдэг ингээд дүнгэнээд ингээд дуугараад ингээд нэг газар эргэлдээд байх ямар балиар юм бэ. Битүү одоо тийш яаж явна? Энэ хар хар юмнууд. Энийг газар байгаад байгаа зэ эргэлдээл. Япон women нар бол чанга инээж гинөө. За, бид хоёр ирсэн. Одоо авчирсан юмнуудаа гаргацгаая. За, сууцгаая. Бид хоёр хоол кимбап авчирсан. Тэгээ салатнууд. Тэгээ бэлэн бүтээгдэхүүн авчирсан. Харин тийм тий. Амар сонин тийш айгүй их явдаг тий. 100. Давуулаа л яваад байсан. Эсвэл тар засах гээд идэвэл мааштай болохоор Магадгүй. Тий. Бод Нааштай хүний нэг эвийг олчих гээд байдаг шүү дээ. Уучлаарай, хүний цүнх шиг. Өвсөн дундаас харагдах юм уу гэж. Олоод харъя юм уу тий. За, эко дарсаа задлах гэж байна. Хүлээсээр. Юм гэцээ. Экодын дуцаад тогтоо. За. Тэр утаснаас намайг хараарай гэж. Йогурттай, жоохон йогурттай. Цүүн дотор жоохон йогурт задарсан байлээ. За, бид хоёр хогийн уут мут аваад ирсэн байгаа шүү. Тэгэхээр сайн хог могоо. Гоё болчлоо нар мар нь. Шарахгүй. За. Шампанс их амттай байна. Ямар сонин амттай байна. За, энийг битгий авч уугаарай гэж хараад л да. Эсперанза гэнэ. Энэ бол тийм юм биш. Тийм юм биш. Бид хоёроор нэг жоохон фейлдээд идэм юм айгүй хэцүү. Тэр гэхдээ баг Японы баг их дарсыг уугаад үзчихлээ тий. Харин Хамгийн гоё нь Чиногийн төрсөн өдрөөр авсан аймар үнэтэй дарс байсан. Дарс гоё дарс байсан. Тэрнээс хойш гоё дарс уусангүй. Гэхдээ бас хуванцар шилтэй хуванцар дарс айгүй онцгүй тий. Тэгээ одоо энэ ингээ шил саванд нь хуванцрал угаасаа хямдхан заяо. Тэгээд амт нь ч муухай. Тий, 8000 8000 дарс байдаг штэ Монголд шиг тийм л онц. Юу Сайхан байна. Газар нь жоохон чихтэй идэм. Ёстой гоё юм. Яста муухай амттай. Ёстой муухай. Энэ дарсыг авч ууж болохгүй. Цай уух уу? Хажуугаар нь. Давхар. За, бас болох. Наад шиг орой болгон нэг хундагыг уух таас авчиж. Эндээс илүү их орохгүй мэ. Хоёр Тэр одоо бараг хаваас архи ууж чадхаа байсан стронгоос хойш. Strong ууж болохгүй шүү. Бас Чиногийн төрсөн өдрөөс хойш би бүр Хольж ууж болохгүй шүү. Ядаргаа тэр ингээд нэмж мэлээ. Бүр амнаасаа тэг сагартал бөөлжинэ гэж амьдралдаа төсөөлж байгаагүй шүү. Нөө бичлэг шиг юу. Тэгээ яг тэр бичлэг хүн яг хэлээд байгаа шиг өөр тэрэл. Тий. Бид хоёр нэг тийм юм сууж байгаа хэвтэж байгаа бөөлжиж байгаа эмэгтэй бичлэг үзсэн байхгүй хэвтэж байгаа л бөөлж үзсэн. Тэр нэр чаваас 39 баха. Тэгээд ингэж бөөлжвөл заваа маа гэсэн чи бараг л ялгаагүй юм хийсэн дээ. Тэр нэг өрөөнд нэг камер байсан бол тий. Азаалж өрөөндөө хоёулах амьдрах юм да. Нэг нэг. Энэ хөрс нь яг нөгөө нэг голын зах дээр нэг Монгол голын захын хөрснүүд юм байдаг чинь тий. Аймар чихтэй. Тэгээ аймар шоргоолж. Юм дэвссэн байгаа юм тэр юм дэвссэн юм баран чихтэй болоод ч тий. Бороо орсон юм билүү шүү. Нэр тэр яг он гээд яг уусан. Тэгсэн чинь яг л бэлдсэн. Тэр нэрээ бэлдэм байх за. Бид хоёр ингээд нэг ийм юм үзсэн үзлээ байлаа тэрийг. Би чамд хэлсэн шүү дээ. Чи хаанаас үзлээ? Би бол нэг телевизээрээ нэг номин гээд Тийм ярилцлага байдаг тийм. Нэг шоунд оролцохдоо би ингээд хүссэн болгон маань биелсэн. Яагаад тэгэхээр би яг 12 цагт шампансандаа юу цаасан нэрийг бичээд шатаагаад хийгээд үнсийг хийгээд тэгээд шампансаа яг орилж байхад нь аваад тэгээ яг 12 цагт дан гэж яхад яг амар. Тэгээ бид хоёр яг ярьж байгаад хоёулаа хоёр тал тэгж уусан чи одоо ингээ Японд ирсэн. Чи бас Японд ирнэ гэж бодсон уу? Би яг угаасаа л өнөөдөр бүүм. Тэгэхээр тогоод болон байгаа та. Аа. Идэ идэний дээр Чикаго мо Чикаго Гэхдээ энэ Чикаго биш. Энэ нь бол 7 Яа. Хоол 3 цагийн дараа хэвчээ. Харсан тийм. Би юу вэ? 3 секундын дотор хэвтээд байгаа юм шиг. Бараг тэгээд юм. Ямар том шаргуутай юм бэ? Энэ тонол шумал даллах тий. Шумал. За нэг ая дууны цэнхэр хадаа юм. Аа. Шаал тавьтай. Чичээ шаасан нөгөө түн. Гайханаас яг. Тэгэл та дуулта дуулъя. Одоо ийм үед ч нөө юм уу дуулдаг штэ. Сүүний өнөр өнөр дуулдаг шиг мэддэг юм уу чи? Сэвлэг дэйх мэ тэгээд дуулдаг байхгүй да. Хэдэн цаг болж байна? 41. Ямар 41? 3. Юу хуу? Түрүү л. Гол нь эрүүл амьдралын төлөө алхацгаая. Би чинь дасгал масгал хийгээ галзаа штэ. Яа. Бид хоёр будаа агшаач болохоор агшаасан будаа эргэлдэг. Шууд хадлаад өгөө. Шууд агшаачихсан бэлэн будаа эргэлдэг. Хүмүүсээ будаа агшаач аваач ирэхгүй билээ амар удаан штэ. Чи наадхандаа хийх гээд байгаа юм. Ийшээ бүгдийг хийчих. Тэгээ би идэхгээл. Идчих идчих. Дотоод руугаа хаяатгаач шээ. Алийг идэх вэ гэж харж ирсэн. Энэ найн үзгүй. Одоо шууд хаяа тий. Хурдан юм аа. Одоо ингээд л 7 сар. Тэгэл 8 сар, 9 сар, 10 сар, 11 сар. 12 сар 1 2 гэж явна. Тэгэл баяртай. Бом баяртай. Хоол энэ дээр тоолсон чи бас их тоол. Бас тоолоод өгнө шүү. Нэг тийм нэг хасагдж байгаа юм болохоор сайхан юм да тий. 12 сараас энэ сар нь явчлаа гэл. Нэмэгдсэн байсан юм нэг гэхгүй. Арай ч үгүй л үтэй. За энэ явах очиод ууя. Одоо бол уумаа гэсэн. Гэхдээ хамгийн ус нөгөө уснаас мэдчих. Уусаа харлаа. Би 2 3 ус. Мэдээ багтаагаад аваад ирсэн бол багтаагаад аваа явчаарай манайхаа. Тийм шүү. Одоо нэр яг 100 дулаарч байгаа манайхан сайхан аяллын цаг нь эхэлсэн. Хогоо хогийн саванд хийдгүү юм аа гэхэд аваад явах хэрэгтэй шүү. Аваад явчихдаг байх хэрэгтэй. Бүгд нь хасах гэж лээ штэ. Битгий олон талаа яриад. Чи угаасаа ийм урт бичлэг оруулахгүй үстэй. Бүгдийг нь одоо яг үгүй хэлсэн бүх юмыг хасдаг байхгүй би. Уучлан юмнууд уу. Энийг Нөө ямар хэцүү юм бэ. Эдний хугацаа нэрээ чухал юм. Тэр бол зүгээр дээ. Одоо зураг авна. Одоо зураг ав. Тэрийг яаж зураг авдгийг харцгаа. Ямар хаарт юм бэ чи. Зөөл эмзэг чанар амтан чаваас. Шууд татаад тэр яагаад татаад байгаа? Би цуг юм. Аа миний тэгэхгүй цахилгааны зүгээр татаад. Ямар хэцүү юм бэ? За. Доош харч. Доош. Тэр хөлөө ингээ гоё балетных шиг хийж мэт юм эсвэл арагш нь хий. За тэр жоохон тэрэн дээрээ нууц сармуунуудаа. Аа яг тэгээ. Миний хөл ингээ зураг дээр авах дуртай. Ёстой гоё гарсан. Манай ээгүү миний хамаг зургийг дарж өгдөг шүү дээ. Ингэж. Хартлаа. Оо. Хөлөө өрөг. Мм. Чи шатах. Тэгээ зүг өнцөг олдоход бэлдцгээе. За удаан. Шүү. За бид хоёр чилэрч дууслаа. Одоо хураагаад цүнхэлжлээ. Одоо явлаа. Тэгвэл бороо орох гээд. Жоохон бүрхэг байна. Бүрхэг бүрхэг байна. Нүдэн нараа. За, бид хоёрын явган аялал дууссан, үргэлжтэй аялал. Одоо харьлаа. Харъя даа. Сайхан сэтгэл санаа сайхан боллоо. Сайхан зөндөө олон зурагтай ч боллоо. Чорох гээд энэ эртхэн гэрээ бараад. Ингэж аялаарай, гоё шүү. Гоё байдгийн байна. Ямар гоё шат. Yeah. Easy. За, гэртээ ирсэн. Тэгээд өнөөдөр амралтын өдөр маань нэг иймэрхүү өнгөрлөө. Тэгээд хэрвээ нэг өөрөөсөө аялалд явах гэж байгаа бол хэд хэдэн зүйлийг зүгээр хэрэг болох болов уу гэж бодоод хэлье гэж бодож байна. Сая болохоор сая явж ирсэн юм мэдлээ л дээ. Бид хоёр их ойрхон явсан их болоогүй. Яг бид хоёр арай 6 цагаас ажилтай байсан учраас яг цагт жоохон баригдаж явсан. Тийм учраас хэрвээ өөрөөсөө аялалд гарах гэж байгаа бол гоё нэг өдрөө зарцуулаад тэгээ цагт баригдахгүйгээр явбал бас их дажгүй байх. Тэгээ дээрэс нь цагаагаараа бас төлөвлөж байгаад гарвал зүгээр гэх юм бол хэд халуун өдөр юм уу хэд өдөр гарахгүй гэсэн үг. Тэгээ дээрэс нь нэг очих маршрут очиод яг хаана очих вэ, хаана суух вэ ч юм уу тэ тэнд сар байвал үгүй л үүний тэргээд энэ маршрутуудаа бас сайн яг ингээд зоочоод явбал хамаагүй дээр юм. Тэгэхгүй бол бид хоёрын хувьд болохоор нэг жоохон бодсон. Тийшээ очих уу, ийшээ очих уу, тэнд очих уу, энд очих уу гэдэг. Гэхдээ их айгүй гоё аяллаа. Ер нь ингэж явж гэрээсээ өөр газар ингээд гэртээ сайхан хоолоо бэлтжээд өөр газар очиод ингээд идээд юм яриад суух чинь бас их гоё мэдрэмж өгдөг юм байна штэ. Тэгэхээр ингэж аялцгаарай. За, тэгээ дараагийн влогоор дахин уулзъя. Bye. Bye bye.